Элекшийн тухай хуультай холбоотой ганц үйлдэл тодорхоймор байгаа манад бас яхан зармыг нь эргэлзээ явуул бас байгаад байна. Яг энэ хуулийг харахаар бол яг тэр шүгэл үлэгчийн эрхийг одоо хамгаалах ийм л хуулийн төсөл байна л та. Тэр одоо манай нийгэмч нь бол их сонил байж штэ. Нэг одоо хүн хэрэгт одоо шалгагдлаа гэдэг юм уу? Асуудал гарвал тэгээд нийгмээрээ л урдчлаа л ер яллаа хийчихэ штэ. Дахиж одоо тэр хүнийг одоо босгох цагаатгах, нэр төргийн сэргээх ямар ч асуудал байхгүй болгоо хийчихэ штэ. Тэр ийм одоо байдал нэлийн газар авчих хэрэгтэй би бол боломжлаад байна. Энэ хуулийн ши харахлаа зөвхөн тэр шүгэл үлэгчийг л эрхийг хамгаалах, баталгаажуулахтай холбоотой байгаа болохоос биш. Цаана одоо тэр шүгэл үлээлгүүлээд байгаа тэр одоо байгууллага иргэний эрхийг одоо хамгаалах, хангах, нэр төрийг сэргээх ийм одоо асуудал одоо байхгүй байх юм уу? Тэгээ тийм одоо шүгэл үлээлгүүлж байгаа тэр одоо хүнийг эрхийг нь одоо хамгаалах, нэр төрийг нь одоо сэргээх ийм асуудал бол энэ хуулинд ерөөсөө байхгүй байгаа юм л да. Аливаа юм ч нь бол хоёр талын л одоо харилцаатай асуудал үүсэн шүү дээ энэ чинь. Нэг нь шүгэл үлээгч болно. Нэг нь одоо тэр шүгэл үлээлгүүлж одоо байгаа хүн болно. Тэгээ одоо ингээд нэг шүгэл үлээлээгээд ярьдаг. Тэгээ тэр шүгэл үлээлгүүлсэн хүний чинь нийгмээрээ тэгэл ерөөсөө Монголд одоо амьдрах аж төрөх ямар ч одоо нүүргүүл одоо урдчлал манайхан чинь ингээд яллаад газар гişх одоо хүний нүүр одоо харах нүүргөө болгоо хайчлаа шүү болгоо хайчдаг шүү. Тэгээ тэр хүнийг одоо эрхийг нь одоо хамгаалдаггүй нэр төрийг нь одоо сэргээдэггүй сэргээлээ ч гэсэн одоо нэг сонины бүр одоо дөрөвдүгээр нүүрний болон дээр хамгийн доод болонд нь нэр төрийн сэргээлээ шийд юм уу гуул одоо уучлал гүсэж байна гэдэг жоох юм тавьдаг. Тэр анхны тэр энэ хүн одоо хэрэг хийцэн юм байна гэдэг ойлголтыг авсан хүн тэр нэр төрийг нь одоо сэргээлээ уучлал одоо гуйлаа гэдэг мэдээлэл дахиж олж харж чаддгүй юм шиг байна. Тэгэл юус анх бол надад одоо төрсэн мэдээлэл за энэ нөхөр бол ер нь хэрэг хийцэн одоо гарцаагүй одоо болчлоо гэсэн тэр санаа дахуулган тэр зүгээр явчихдаг. Тэгэхээр тэр шүгэл үлээлгүүлээд одоо байгаа хүний одоо эрхийг одоо хамгаалах нийтрийг нь одоо сэргээх толгой таасууд энэ одоо хуулиар харилцааг нь одоо зохицуулж болохгүй юм уу гэдэг нэг асуудал. Манайхан шиг одоо цөөхөн хүн амтай тэр дотор нь одоо монголчууд багыч биений багыч бүгдийн нь одоо бүгдэрийн биений одоо таньдаг болсон. Ийм цөөхөн хүн амтай оронд одоо энэ одоо харилцаа хэр одоо бас үр дүнтэй одоо болох уу гэж би бас нэг одоо болгоомжлол. Хоёр дахь асуудал нь энэ үйлчлэх хүрээг нь одоо бас яхан хязгаартаа тогтоож болохгүй юу? Энэ бол харахад нэлээ нийтлэг л одоо их өргөн хүрээг хамаархаар багш. Яг тодорхой асуудлаар үндэсний одоо эйлгүй байдалд одоо занал хийсэн асуудал ч гэдэг юм уу? Ингээд яхан хүрээг нь яхан хязгаарлаж одоо хумж одоо өгч одоо болохгүй юу? За дөрөв дэх асуудлын шүгэл үлээнэ гэдэг чинь бол энэ хүний итгэл үнэмшилтэй холбоотой ёс зүйтэй холбоотой асуудал шүү дээ. Тэгээ хүний итгэл үнэмшил ёс зүг одоо бид нар тэгээ цаашдаа одоо ингэ үнэлээд урамшуул одоо байх юм уу? Би бол ёс зүг бол одоо үнэлж одоо болохгүй юу асуудал харилцаа бол энэ ёс зүг гэж бол ойлгодог. Тэгээ ер нь одоо тэгээ бид нар ингээд шудраг одоо байгаа гэд энэ одоо ёс зүйтэй байгаа хүнийг үнэлээд энэ чинь одоо Шөвгийн Батар сайд. Тэгээ энэ хуулийн өөрөх нь үндсэн зорилго бол шүүл үлээж байгаа хүний эрх зүйн байдлыг л тодорхой болгож өгч байгаа хуулийн төсөл. За нөгөө талдаа манай улсын үндсний эрх зүйн тогтолцоогоор тэр шүүл үлээгдэж байгаа шалгуулж байгаа хэрэг төвөгт холбогдсон шалгаж байгаа хүмүүсийн эрх зүйн байдлыг бусад хууль тогтоомжуудаар хамгаалтыг нь тогтоож өгч байгаа. Сэжигтэн яллагдагчийг албатан саатуулах цагдан орох журмын хууль, эрүүгийн эрх хянан шийдвэрлэх хууль. За цаашлаад хүний эрхийн суур, нэгц үндэсний байгууллагын суур бүхий л конвенцуудад манай улс нэгдэж орсон. Тэгээ бид нар энэ 11 сард нэг том хилцүүлэг хийгээд сая яг саяны таны хэлж байгаа нөгөө тэр цахим орчинд урдчлаад яллаад байгаа асуудлыг хуульчилж өгөө. Сүүлийн үед энийг бас сошиал корт ч гэж яриад байгаа.
цахим орчинд шүүгээд байгаа, бусдыг яллаад шүүгээд байгаа энэ асуудлыг бид нар бас цахим орчинд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг энэ 11 сарда багтаж улсын хурлд өргөн мэдүүлэхээр манай хууль зүйн дотоод хэргийн яам дээр том баг гарцаа ажиллаж байна. За мөн удахгүй Facebook-ийн одоо толгой компаниас Америкаас хуулийн баг ирж манай хуулийн төслөөр бас хамтарч ажиллая. Тэгээ энэ ажлын хэсэг дуусахаар яг таны хэлсэн саяны нөгөө цахим орчинд хүний эрх хамгаалах хуулийн төслийг их хурлд өргөн мэдүүлээ гэдэг ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгэхээр би таны хэлж байгаа үндсгийг бол ойлгоод байна. Энэ хууль бол зөвхөн шүглүүлэгчийн тэр өөрийнх нь эрх зүйн байдлыг тодорхойлсон хууль. А нөгөө талдаа тэр шүглүүлээсний улмаас шалгагдчихсан хүмүүсийн эрх ашигтай холбоотой асуудлууд нэр төр алдар хүндээ сэргээлгэх, гутаанд оромжлуулахгүй байх энэ бүх эрхүүд нь эрүүгийн болон бусад хууль тогтоомжуудаар мөн одоо хангагдсан гэдгийг л бид нар ойлгох ёстой. Тэгэд одоо энд хэлсэн сая 10 ад гишүүд үг хэллээ. Бүгд л өөр өөрийн гэсэн байр суурийг илэрхийлж байгаа. Тэгэхээр бид нар бол хууль тогтоогчид яг нийтлэг эрх ашигыг л хангаж хамгаалах ёстой. Бид нар авилгатайгаа нэг алхам тэмцэж урагшаа ахийг үл нийтээрээ шүглүүлэх ёстой. Сая Алтай их гишүүн маш зөв зүйл хэллээ шүү. Энэ улс чи ядаж 100 одоо шудраг хүн шүглүүлээвэл энэ байдал чин дээрдээд л ирнэ гэж. Тэгээ мянга мянгаараа бид нар шүглүүлээвэл энэ тухайн салбар болгонд байдаг авилга хүн суртлын асуудлууд цэвцэрнэ л гэж ойлгож байгаа. Тэгм учраас энийг би бас эрхэм гишүүн, чин зөрг гишүүнийг энэ хуулийн төслийг дэмжиж өхийг бас танаас хичээнгүй л өгсөж байна. За зүйтэй. Ер нь энэ шүглүүлэгчийн эрх зүйн байдлын тухайн асуудал бол дэлхийн нийтийн олон улсын чиг хандлага босоо хариуцлагын тогтолцоог төр хэрэгжүүлдэг. Хэвтэй хариуцлагын тогтолцоо гэж horizontal accountability гэдэг бол иргэний нийгэм иргэдийн оролцоотой хэрэгжүүлдэг. Гэхдээ шүглүүлэх гэдэг бол процесс болохоос биш. Үйл явдал тодорхойлт биш. Тийм учраас шүглүүлэгчийн процессыг тодорхойлохгүй мэдээж энэ нэг хүний эрхийн асуудал аливаа хуулийн асуудал дандаа эрэг сөрөг хандлага дээр тогтдог учраас гишүүдийн ч болгоомжлоод байгаа тэр процесс нь тодорхой байх. Тэгэхээр шүглүүлэгч нь байгуулгын ажилтан байж болно, иргэний нийгэм байж болно, хувийн хөвшил дотор байж болно, төрийн албан дотроос байж болно. Тэг компаниуд төрийн бус байгууллагууд төрөл байна. Тэр маань гэхдээ нөгөө процесс нь хуулийн хүрээнд явагдах. Одоо хуулийн байгууллагууд дотроос хүртэл шүглүүлээж бол үлээдэг. Төрийн байгууллагууд дотроос шүглүүлээдэг. Шүглүүлэгч бол нийгмийн анхаарлыг татах зорилготой л үйл ажиллагаа. Түүнээс биш нөгөө шүүн тусгай ажиллагааны эсрэг гэмтэрэг болж хөрчлөхгүй. Нөлөөллийн ажиллагаа явуулах хэлбэр энэ төрхэд их нарийн хуульч зохицуулах процессыг зохицуулахгүй бол бас нөгөө хүн ялалдаг шүүдэг шүүхэд нөлөөлж болохгүй. Юу шүүн тусгай ажиллагааны эсрэг гэмтэрэг шүүх ажиллагаа явуулдаг тийм болов ажиллахгүй гэж байгаа. Тийм нарийн тодорхойлолтуудтай учраас процессыг наривчлан заах хэрэг гарч магадгүй. Хил зэгсгээ шийдсэний дараа тэр процессыг нь бол нэлээд нарийн тодорхой болох хэрэгтэй. Процессыг л баграх хэрэгтэй. За төмөр тоогийн их төвшин гэшүү. Алуу байна. Мөнхөөгийн үеч юм гэшүү.